Солидот. Тэр хүнд би хүрхгүй, эрүүл ухаан алдхаас нааш. Тэр хүнд би хэлэхгүй, эндээс явах гэж байгаагаа. Тэр хүнээс би хүсэхгүй, өөр юм мэдрээч гэж. Тэр хүнд би зүрхлэхгүй, өөрийгөө ойлгох гэж. Гэхдээ би заа заа гэж хэлээд л тэрний санаа тэлчихдэг. Гэртээ харах замдаа тасралдаг. Тэр хүнийг л бодоо таарчдаг. Тэр хүнтэй би амьдрахгүй энэ улсад байгаа цагт. Тэр хүнийг би үнсэхгүй эхнэр нь болохоос нааш. Тэр хүнээр би хайрлуулахгүй хүн чанар нь үхээгүй л бол. Тэр хүнд би ойртохгүй хүсэл хичнээн гасч байсан ч. Гэхдээ би ааахан гэж хэлээд л тэр хүнээр дутаад эхэлчихдэг. Гимгүү хажуугаар нь зүрх хүртээ тэс жүмрэх гэдэг зүдэрчихдэг.